За эрүүлэн мэндийн даатгалын үндсэн зөвлөлийн 22 оны 1-р тогтоолоор болохоор 1-р тогтоолоор батлсан уншаа хамааралтай бүлгийн жагсаалтад бол мэсцлийн бүлгүүдийн уншаа хамааралтай бүлгийг бол нэлээд бол наривчилж өгсөн байгаа. За мэсцлийнхаа хүндрэл, за мэсцлийнхаа одоо тэр төрөл болон хүнд хөнгөн хэлбэрээс нь шалтгаалаад мэсцлийн уншаа хамааралтай бүлгийг бол дотор нэлээд наривчилж өгсөн байна. Дурангаар хэвэл өөр өртөгтэй байна. Хэрвээ нээлттэй аргаар тэр мэсцлийг хийсэн тохиолдолд бол өртгийн хэмжээ нь бол харилцан адилгүй байх жишээтэй. За цусны одоо тэр чулууны хагалгааны тохиолдолд гэхэд бол хэрвээ тэр уг цусндах чулууг, цусны суугдах чулууг дурангаар авсан тохиолдолд бол өртгийн жин нь бол өөр байж гэж шээ. Нээлттэй аргаар орж одоо тэр цусны чулууг авсан мэсцлээс одоо зардлын хэмжээ нь бол өөр байх гэж шээ. За цусны хүүдийн мэсцэл, цусны чулуу тийм ээ. За цусны чулуу авах мэсцлийн үед ч гэсэн одоо 3 мэсцэл бол 1-р тогтоолоо батлсан жагсаалтад маань бол байгаа. За тэр нь болохоор 700 мянгаас сая 600 мянга төгрөгийн жишээтэй. Төгрөг байх жишээтэй. За энэ гэсэн мөн адилхан тэр тухайн мэсцлийг хийхэд одоо яг ямар үйлдэл хийгдэж байгаа юм тийм ээ. За дээрэс нь тэр тухайн мэсцлийг хийхэд бол ямар эмнэлгийн хэрэгслүүд ашиглагдаж байгаа зэргээс шалтгаалan энэ мэсцлийн өртгийн жин нь харилцан адилгүй байна.